Манайхаа өнөөдрийн бичлэгээр нөгөө нэг Roblox-ын Bomb Chip гэдэг нэртэй тоглоом тоглож байгаа. Хоёр хүн л тоглодог юм билээ. Ганц одоо ганц тоглож байгаа, ганцаараа сууж байгаа хүн хаана вэ? Хаана суух вэ? А энэ ч суучих. Би одоогоор ч нэг ч галгүй байна. Би нэг анх удаа тоглож үзэж байна. Ингээд одоо энэ яаж вэ? Би нэг нэгнэ. Хааш. Энэ үзье. Энийг эдний. Өөр. Би тэгвэл энийг эднэ. Хүү ганцхныг хийдэд бараг миний амь дууслаа. Энэ яг нэг ч идэхгүй байна. Энэ идэхгүй байх та. Энэ идээч. Энэ яг идэхгүй байна. Энэ идчихлээ одоо. Аа. Энэ нэг л идэхгүй байна. За. Энэ хурдан идээсэй. Арай гэж нэгийг идлээ. Оо, хожигдчихлаа ш. Үу энэ ганцаараа сууж шít. За. Ингээд ингэж. Би. Энэ яга яа Аа. Yes. Би одоо тэгвэл энийг иднэ. Oh. Oh no. Тэгвэл би энийг идэнэ. Yes. Тэгвэл би энийг идэнэ. Би энийг идэнэ. Оо, энийг идчихсэн. Тэрийг идэхгүй байхдаа энийг дахиад хожигдчихлаа штэ. Энэ ард энэ хүрд эргүүлдэг юм биш. Энэ 30 Robux. 30 Robux юм биш. А би энэ эхэлж. Энэ хурдан яасан ашгүй байсангүй. Би тэгвэл энийг эдээ одоо бүү. Би энийг идлээ. Э. Би энийг идэнэ. Э. Би тэгвэл энийг идлээ. За, чи алийг идэх юм? Аа. Хурдан идээч. За, би одоо идэнэ. Яа, гурван удаа хожигдчихлоо. Би юу аймар азгүй байна. Одоо хаана тоглох вэ? Тэс би тэгвэл энд суулаа. Үү, ийм нэгт мөнгө нь бүр 176 юу вэ? 176 сая 1505. Я 1 тэрбум 761 сая 550 гэнэ, хамгийн дээд их мөнгө нь ямар их юм бэ, тий, бүр танихгүй байсаас. Энээс бүр хэд ялсан гэж юм. 5867 ялсан гэж юм. Би энэ нь Монгол улсын тугтай 50-т орж ийн. 0. Тэгээд энэ чинээс нөгөө нэг бас нөгөө хүн чинь. Одоо нэг үзье. Өө, энэ үз. Үу, энийх гэхдээ яагаад ийм юм бэ? Надад чи бүс зүгээр. Аа. Аа. Би энийг идэнэ. Би одоо энийг идсэн. Oh no. За. Энэ одоо идэнэ. Энэ одоо идэнэ. За, чи ид. Энэний нэг амь хасагдсан. <gasps> Одоо энэ хоёрын аль нь ээж таарах вэ? Манайхаа коммент хэсэгт бичээрэй. За, би энийг нь идлээ. Хамгийн эхнийхээ нь идлээ. Яа, Дөрөв удаа хожигдсон. За. Болидо хожигдоод байна. За, энэ удаагийнхаа бичлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн бичлэгээр уулзатлаа, түр баяртай. Лайк, subscribe дараарай.